Эхэн та зөвхөн хүүгээр өсдөг хадгаламжийг биш. Харин хүүнээс хүү давхар тооцдог, үржүүлдэг хадгаламжийг сонгоорой. Та ирээдүйдээ зориулж сар бүр 50,000 төгрөг хоримтлол болвол 10 жилийн дотор 6 сая төгрөгийг хадгаламжинтаа хийж нийтдээ 14 сая төгрөгтэй болох болно. 6 сар, 1 жил, 5 жилээр мөнгө хадгалуулсан ч Хас банкны хоримтлолын гайхамшиг мэдрэг болно. Хүүнээс хүү давхар тооцдог, цорын ганц Зүг банк, Хас банкийг сонгоорой.